Энэ оны эхний 9 сарын байдлаар инфляц 5% байна. Хэдийгээр иргэдийн өргөн хэрэглэдэг мах төмсний үн буурсан, инфляц эргээр нөлөөлсөн ч нөгөө талаараа хүнсний бусад бүтээгдэхүүн, бус барааны үн өссөн, инфляц 0.1% өсөхөд нөлөөлсөн байна. Мөн цахилгаан усны суурь үн болоод эмтрээ, ресторан, цайны газруудын үн тариф 1% өссөн нөлөөлжээ. Хүнсний бараа бүтээгдэхүүний үн ханшны өсөлт гэхээс илүүтэйгээр одоо хүнсний бус бараа тухайлх юм бол хувцас, гутал, бүс бараа гэдэг тийм ээ. Энэ бүлгийн барааны одоо өсөлт нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь одоо өрхөөс төлбөр хийгдэж байгаа сургалтын төлбөрүүд. Энийг нийтээр нь ингээд боловсролын үйлчлэгэ гэж хэлдэг байгаа. Энэ төлбөртэй холбоотой одоо төлбөрүүдийн одоо нэмэгдлээс хамаарсан инфляц бол нилээд харагдаж байна. Нөлөөлсөн тийм нөлөөлөл нь бол өндөр байна гэдгийг бас хэлж болохоор байгаа. За би яагаад энэ хоёр одоо салбарыг хоёр дэд бүлгийг ингээд онцлоод хэлж гэнэ гэхлээр өрхөөс одоо гарсан төлсөн боловсролын салбар төлсөн сургалтын төлбөрүүд мөн хувцас бус бараа гутлын одоо үнийн өөрчлөлтөөс өсөлтөөс хамаарч байгаа. Энэ хамаарал нь болохоор нийт инфляцид 80 орчим хувийг нь бол одоо нөлөөтэй. Мөн улсын төсвийн тэнцэл 867 тэрбум төгрөгийн алдагдалтай гарсан байна. Улсын төсвийн 86% татвар, үлдсэн 13.3% татврын бус аргаар бүрдүүлдэг. Гэтэл эдийн засгийн хямралтай холбоотой аж ахуйн нэгжид нэмэн уртгийн албан дотроо төлөхгүй 252 тэрбум төгрөг буурсан байгаа юм аа. Бас нэг шалтгаан нь орлогоосоо давсан зардал нь төсвийн алдагдлыг бий болгож байна. Улсын төсөвт 4 орчим тийм ээ тэрлэн төгрөгийн төсөв орлого бүрдсэн байгаа. За нөгөө талдаа бол 4.9 тэрлэн төгрөгийн зарлагыг бас санхүүжүүлсэн байж байгаа. Тэгэхээр орлогоос одоо давж байгаа зарлаг бол тэр чигээр төсвийн алдагдал болж орж ирдэг. За 9-р сарын яг эцсийн байдлаар тийм эхний 9 сарын одоо байдлаар аваад үзэхэд 867 байна уу тийм 867 тэрбум төгрөгийн төсвийн нийт тэнцэл алдагдалтай байгаа гэсэн ийм дүн гарч байгаа. За Монгол улсын эдийн засгийн байдлыг дэлхийн банк 3.3% өснө гэж мэдгдсэн бол сангийн яам 3.1% өснө гэж мэдээлсэн. Харин үндэсний статистикийн хорооноос өнөөдөр 3% өсөх хандлагатай байгааг хэлж байна.